Тэгээд өнөөдөр энэхүү гурван сан маань Хүргэлтийн сан, Хуримтлалын сан, Ирээдүйн сан маань гурван өөр орлогоос бүрдэнэ. А ирээдүйн өв сан нь бол ашигт малдмалын нөөц ашигласны төлбөрөөс бүрддэг ийм сан байдаг. За, энэ сан бол 2030 оноос хойш хөрөнгө оруулж арвижуулсан тэр өгөөжөөс зөвхөн 10% нь улсын төсөвт шилждэг ийм зохицуулттай сан. Харин хуримтлалын сангийн хувьд бол Монгол улсын дотоодын зах зээл дээр бас бодлогын үгээс багагүйгээр арвижуулж 2030 он гэхэд иргэн таны боловсрол, эрүүл мэнд, орон сууцны хэрэгцээнд та өөрийнхөө сонголтоор ашиглаж болох ийм зохицуулттай. Хөгжлийн сангийн тухайд улсын төсвийн тэнцэл ашигтай гарсан тохиолдолд эх үүсвэр бүрддэг ийм зохицуулттай сан байгаа. Дэлхийн нийтээр бариад байгаа жишээг бол ерөнхийдөө баялагын сан гэдэг бол баялагаас олж байгаа орлогыг тогтвортой хөгжлийг бий болгоход яаж зориулах вэ? Энэ үр шимийг яаж нэмэгдүүлэх вэ гэдэг рүү илүү хандж байгаа. Хуулийнхаа зохицуултаар ирээдүйн өв сангийн үйл ажиллагааны удирдлагыг сангийн яам, хуримтлалын сангийн үйл ажиллагааны удирдлагыг гэр бүл, хөдөлмөр нийгэм хамгааллын яам, хөгжлийн сангийнхыг эдийн засаг хөгжлийн яам хариуцдаг. А одоогоор идэвхтэй байгаа хоёр сан буюу ирээдүйн өв сан, хуримтлалын сангийн хөрөнгө удирдлагыг Монгол банк хэрэгжүүлж байна. Өнөөдөр Монголын иргэд утаагүй орчинд, түгжрэлгүй зам дээр эрчим хүчний дутагдalгүй, эрүүл мэндийн үйлчилгээ нь баталгаатай, боловсролтой эргэлт зэхэмгүй, авилга хээл хахуульгүй шударга ийм нийгэмд амьдрах юм бол энэ л иргэнд чиглэсэн нийгэм мөн. Тэрийг зохицлоход л баялагын сан төдийгүй Монгол улсын төсөв, Монгол улсын хөгжлийн бодлого бүх зүйл чиглэж байгаа.